За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан намарчиж байна уу? Өнөөдөр чи ямар өдөр илээ? За бүгдэнд нь хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе. Ягаад гэхээр хичээлийн шинэ жил эхлэхтэй холбоотойгоор ялангуяа бүх хүмүүсийн хувьд шинэ үйлрэл, шинэ ажил, тэ үйлчлэл давхар эхэлж байдаг учраас маш их онцлогтой байна. Тэгээд та хажуудаа байгаа хүндээ хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе гэдэг нэг мэнд хүргэе. Тэгээ. Тэгээд манайхан бас их сонин сайхан ихтэй байгаа бах. Тэгээ миний хувьд ч гэсэн сонин сайхан бас үйл явдлууд бас нэлээн их байна. Тэгээд сая өнгөрсөн хагасанд бас байшингийнхаа ажлыг хийсэн. Тэгээд бас нэлээдгүй бас ажил ихтэй байгаа. Тэгээд та бүхэн мань бас залбирч байгаад баярлалаа. Бас цуглаанаа бас нэг шинэ хүнээр нэмэх санаа байгаа. Тэгээд та бүхэн бас өргөжлөөлөн бас залбирч байгаарай. Тэгээд юуны төрөнд нэг тийм үг өгдөө штэ тий. Би засаад гэрээ зас гэрээ засаа төрөө зас гэдэг тийм ээ. Тэгээ бас гэрээ засах бас нэгэн бас ажил бас хөдөлмөр орох зүйлүүд бас байгаа учраас та бүхэн манаас хувьчлан бас залбирч агаарэ гэж урамшуулмаар байна. За бүгдээрээ хамтдаа эзний үгийг сонсохоос өмнө зүрх сэтгэлээ хамтдаа бэлдээд залбирх уу? Та бурхны үгийг хүлээж авахтай бэлэн үү? За бүгдээрээ хамтдаа залбирая. Эзэмээ нэ энэ цагийн төлөө тань талархын энэ цагийг таны өмнө өргөн залбирч байна. Эзэн та бидний бодол санаа анхаарлыг өөр дөр байлгаж, эзэн таны үгийн нууцаас таны үгийн үнэнийг ойлгож, зүр сэтгэлдээ хүлээж авахад эзэн та биднээ туслаж бидний амьдралыг өөрчлөх тэр хүчтэй үгээ өнөөдөр биднэрт өгөөч гэж Есүс Христ таны нэрээр гуйн залбирч байна. Амен. За бид нар Эфес номыг хамтдаа эхлээд бараг 5 дахь бүлэг рүү орсон байна. Тэгээд Эфес ном маань 6 бүлэгтэй тийм ээ. Тэгээд өнөөдөр бид нар Эфес 5:1-ээс 20-р эшлэлийн хооронд хамтдаа суралцах болно. За та Библийг авчирсан уу? За таны Библийг харъя. Манай цуглаан болохоор цаасан Библийг юу нэг ашигладаг байгаа тийм. Хэрвээ электрон Библий байвал бас нэг жоохон өөр нэг сул талууд бас байгаа учраас. За. Тэгээд бүгдэр хамтдаа Эфес номоо нээчи та нээсэн үү? Нээсэн хүмүүс нээсэн гэж хэлээч. За. Хамтдаа эхний эшлэлийг харъя. Эхний хоёр эшлэлийг Эфес 5:1-2. Иймд хайрлагдсан хүүхдүүдийн хувьд Бурхныг дуурайгчд бай. Христ та нарыг хайрлсан бөгөөд өөрийгөө бидний төлөө Бурханд анхлан үнэрт үргэл ба тахил болгон үргэснийг адил хайр дотор яваа гэжэлсэн байна. За, ахад үншин. Иймд хайрлагдсан хүүхдүүдийн хувьд Бурхныг дуурайгчд бай. Христ та нарыг хайрлсан бөгөөд өөрийгөө бидний төлөө Бурханд анхлан үнэрт үргэл ба тахил болгон үргэснийг адил хайр дотор яваа гэжэлж. Тэгээд энэ эшлэлийг уншаад би бодож байхдаа надад нэг юм зураглал байсан. Тэр нь ямар зураглал байсан бэ гэхээр Есүс Христ бид нарыг хэдэн хайрлсан, бид нарыг хэрхэн хайрлсныг бид нар мэддэг. Тэгтээ заримдаа бид нар Есүс Христ бид нар хэрхэн хайрлсныг нь мартсан, эргүүлээд хайр дотор биш Юнас аврагснаа бид нар мартсан явж байдаг. Тэгэхээр ямар зураглал байсан бэ гэхээр өнөөдөр Христ итгэгч хүн нэг бүр үхлийн хавцлын хөндийг та төсөөлөөрэй. Өнөөдөр хүн нэг бүр үхлийн хавцлын хөндий рүү алхаж байх үед Есүс таныг хараад хайрлаж, таныг өрөвдөж, тэр үхлийн хавцлын хөндий рүү унахаас өмнө таны татад өөрөө унж байгаатай яг адилхан зүйл. Есүс Христ л зөвхөн энэ зүйлийг хийсэн, таныг хайрлаж, тэр үхлийн хавцлын хөндийд унах байсан бол таныг хайрлсны улмаас таныг татад өөрөө унж. Яг ийхүү адил Есүс Христ ийхүү хайрлах хайраа харуулсан юм бол өнөөдөр Христ итгэж бид нар бас яг ийхүү хайрын дотор явах хэрэгтэй гэж энэ эшлэл бид нарт хэлж байгаа. Яаж бид нар хайрын дотор явах вэ гэхээр яг үхлийн хавцлын хүн дээрөө та унахаас өмнө Есүс таныг аварсан бол та буцаад явахдаа магадгүй таны хажуугаар зүрсэн хэн нэгэн яг тэр хавцлын хүн дээрөө явж ивэл та яах вэ? Та юу гэж хэлэх вэ? Та тийшээ явж болохгүй, тэр чин аюултай гэж хэлэх болно.
Тэр чин таны амьд насанд аюултай нь штэ гэж бид нэр хэлж бол. Харин таны төлөө таныг аврахын тулд таныг хайрлаж чамааг биднийг өрөвдөж Есүс Христ өөрийнхөө амийг өгсөн юм а гэж бид нэр хэлэх учиртай. Мөн үү? Тэгэхээр та энэ зураглалыг санаж байгаарай. Өнөөдөр Есүс Христ бидний төлөө өөрийн амиа өгж хайрлсан шиг өнөөдөр бид нар тийхүү хайрын дотор нь явж байгаа юу? Хажуугаар нь өнгөрч байгаа бидний хажуугаар явж байгаа хүмүүс, үхлийн тэр хавслын хөндөр рүү явж байгаа хүмүүс байвал бид нар Есүс Христийн хайрыг илэрхийлэх учиртай. Есүс Христ таны төлөө амиа өгсөн юм а гэж. Тэгээд үргэлжлүүлээд Эфес номынхаа 3 4 дугаар эшлэлийг харъя. Харин ариун хүмүүст үйл нээцэх аливаа садар самуу, бузар булаа, шүнсэн таа нарын дунд бүү дурддаг. Садар булаа, шалэг балаа эсвэл самуу балиар яран зохимжгүй. Харин оронд нь талархлаа өрг гжилч. За энэ дээр нэг зүйлийг анзаарья. Харин ариун хүмүүст үйл нээцэх гэж хэлж. Тэр нь юу вэ гэхээр ариун хүмүүс гэж хэнийг хэлээд байгаа вэ? Өнөөдөр Христ итгэгч бид нарыг хэлж байгаа гэсэн. Тэгэхээр өнөөдөр Христ итгэгч бид нар Есүс Христийн хайрыг мэдсэн бол хайр дотор явах учиртай хүмүүс юм бол бид нарт ямар хэмжүүр тавигдж байгаа вэ гэх энэчнээс бид нар харж олно гэсэн. Есүс Христ итгэгч хүмүүст үйл нээцэх садар самуу, бузар булаа, шунал гэж байгаа. Шунал нь таа нарын дунд бүү дурсагдаг. Тэр тухай бүр тэ яриач гэсэн байдгий бай гэж хэлж байгаа. Тиймэрхүү тэ садар самун, шалэг балаа эсвэл тиймэрхүү яриан цохимжгүй харин оронд нь талрахлаа өрг гэж хэлсэн байна. Тэгээд яг 5 6 дугаар эшлэл нь бас үүнтэй холбоотой зүйлийг бид нарт хэлж байгаа. Өргөлүүлээд харъя 5 6 дугаар эшлэлийг. Садарлагч, бузрыг үлдэгч, шунхаарагч, тухайлбал шүтэн шүтгч альваа хүнд Христийн болон Бурхны хаанчлалд үб байхгүй гэдгийг та нар мэд гэж хэлсэн байна. За энэ дээр Паул нэгэн зүйлийг онцолж хэлсэн нь тийхүү муу муухайг үлдэж байгаа хүмүүсийн хувьд Бурхны хаанчлалд үб байхгүй гэж хэлсэн байна. Бид нар энэ нэс юг ялгаж ойлгох хэрэгтэй вэ гэхээр үнэхээр Есүс Христийн хайрыг мдэггүй байжгаад тэ эргүүл нэг ондоо. Харин бид нар Есүс Христийн хайрыг мэдсэн хэрнээ энэ ариун хүмүүс хандаж хэлээд байгаа шүү дээ. Есүс Христ итгэгч хүмүүс Бурхны хайрыг хэдийнэ мэдсэн хэрнээ тэр бузар булаа муу муухай үйлдэж байвал юу гэж хэлсэн бэ? Бурхны хаанчлал өв байхгүй гэдгийг та нар мэдээ гэж хэлсэн байна. Тэгэхээр хэдийнэ бид нар Бурхны сайн мэдээг сонсон Бурханд итгэсэн хүмүүс юм бол өнгөрснөөрөө бид нар амьдэрлээ шүү дээ. Амьдэрч тэр муу муухай үйлдэж шунхаарахч тухайлбал шүтэн шүтгч альваа хүнд Христийн болон Бурхны хаанчлалд үгүй байхгүй гэж хэлж байгаа. Энэ маань юу хэлээд байгаа вэ гэхээр та Бурханаас өмнө ямар нэгэн зүйлийг илүүд тавьж байгаа бол өнөөгийн эд хөрөнгийн баялагийг илүүд тавьж байгаа байвал Бурхны хаанчлал танд үгүй байхгүй гэж хэлж байгаа. Тэгээ өргөжлүүлээд харах юм бол хинч та нарыг хоосон үгсээрээ бүү мэхлэг гэж хэлж байгаа. Учир нь эдгэрэс болж Бурхны өөр хилэн дуулуургүй хөвгүүд дээр буудаг юм аа. Паул юг мэдэж байсан бэ гэхээр хинч та нарыг хоосон үгээрээ бүү мэхлэг гэж хэлсэн байгаа. Яагаад гэхээр зарим нэг Эфесийн Христ итгэгчдийн дунд ямар ойлголт байсан бэ гэхээр бид нэр тэ муу муухайг үйллэж гэсэн биднэрийн дунд тэ шунал тэ шүтэн шүтэх явдал байсан ч гэсэн Бурхны хаанчлал бид нарт яагаад үгүй байхгүй гэж Бурхан яагаад бид нарт уур хилэнгээ тэ үзүүлэхгүй зүгээрээ Бурхны уур хилэнгээс эмээ хэрэггүй гэдэг зүйлийг тийм зүйлийг хэлэх хүмүүс байсан учраас Паул юу хэлсэн бэ гэхээр хинч та нарыг хоосон үгсээрээ бүү мэхлэг учир нь эдгээрээс болж Бурхны уур хилэн дуулуургүй хөвгүүд дээр байдаг юм а гэж хэлсэн. За энэ төр энэ ишлэл дээр ахад нэгэн зүйлийг бүгдээр хамтдаа бодож үзье. Тэр нь юу вэ гэхээр Бурхны уур хилэн дуулуургүй хөвгүүд дээр бооно гэдэг. Бурхан бид нарыг хэдийнэ хайрлсан түүнтэй ижилхэн та ингэ бодоод үзээрэй. Таны ойр тотны хин нэгэн аль зүйл таны хайрладаг тэ ойр тотны хин нэгэн чинь муу муухайг үйлдээд яваад байвал бас таны үгийг таны хэлсэн үгийг зөвлөгөөг сонсохгүй яваад байвал та яах вэ? Таны хариу үйлдэл ямар байх вэ? Ахаад хэлий таны хайрладаг таны ойр тотны хин нэгэн чинь
Мөн мухайг үлдээд яваад байвал тэр өглийн хавслын хүн дээр урагшилсаар байвал та яах вэ? Таны хариу үйлдэл юу байх вэ? Та уурлах уу? Ямар нэгэн байдлаар бидний дотроос өөр хөрөх болно тийм үү? Уурлахгүй гэж байгаа хүн байна уу? Мэдээж хэрэг хэдийгээр хайр байх боловч таны үгийг сонсохгүй байгаад таны зөвлөгөөг сонсохгүй байгаад мөн мухайг үйлцээр байгаад байвал яг үнтэй ижилхэн өнөөдөр бид нар уурлах гэж бодож ивэл яг үнтэй ижилхэн бурхан биднийг хайрлан ч гэсэн бурхны уур хилэн дуулуургийн хөвгүүд дээр байх болно гэж хэлсэн байна. Библи өөрөө энэ зүйлийг хэлсэн би хэлээгүй юу гэж хэлж байгаа вэ гэхээр та бурхнаар хайрлагдсан та бурханд итгэсэн хэрнээ мөн мухаг үйлцээр байвал бурхны уур хилэн бурхны хаанчлалд үв байхгүй гэдэг хоёр зүйлийг хэлж. Нэг нь бурхны хаанчлалд үв байхгүй, хоёр дахь нь бурхны уур хилэн дуулуургийн хөвгүүд дээр байна гэж хэлж. Тэгээд 7 дугаар эшлэл дээр юу гэж байгаа вэ гэхээр иймд тэдний хамсаатан бүү бай гэж хэлж. Тэгэхээр бүгд энэ зураглаа өргөжлүүлээ бодоод үзээрэй тийм. Магадгүй та Христ итгэцэд Христ яг тэр өвлийн хавслын хүнд рүү явж байж байгаа буцаж явчаад эргээд буцаад явж байгаа хүмүүсийн нэг нь үү аль зүйл үнэхээр эрс эргээд бурхны хаанчлалыг тухан хэлж байгаа бурхны хайрыг бусдад зааж байгаа илэрхийлж байгаа хүмүүсийн бид нар аль нь вэ гэж бид нар өөрснөөс асуух хэрэгтэй. За өргөжлүүлээд 8-аас 14 дугаар эшлэлийн хооронд бас бид нарт арай нэг өөр зүйлийг хэлж байгаа. Тэр нь юу вэ гэхээр бурхан хэдийнэ өөрийн үгэндээ хэлэхдээ бид нарыг дэлхийн гэрэл бай ба давс бай гэж хэлсэн. Яг үүнтэй холбоотой өмнө нь бид нар харанхуйд амьдарч байсан юм бол өнөөдөр бид нар гэрэл дотор амьдраа гэж бурхан өөрийн үгэндээ хэлж байгаа. 8-аас харъя. Урд нь харанхуй байсан та нар өдгөө эзэн дотор гэрэл тул гэрлийн хүүхдүүд ёсоор яв. Бүх сайн зөвд байдал ба үнэнд гэрлийн үр жимс байна. Ингэхдээ эзэнд таалагдах ямиг ол. Харанхуйн үр жимсгүй ажлуудад бүү оролц. Харин ч тэдгэрийг илчил. Учир нь тэдний нууцаар үйлцэн зүйлсийг ярихад ч ичмээр юм аа. Харин бүх зүйл гэрлээр илчлэгдэхдээ харагддаг. Учир нь харагддаг аливаа зүйл нь гэрэл юм аа гэж. За энэ дээр хэлсэн яг үүнтэй ижилхэн зүйлийг бас Исаи ном дээр хэлдэг тийм гэрэл байх тухай. Бос гэрэлт тийм чиний дээр эзний цог жавхлан мандах болно гэж гэрэлтэх болно гэж хэлдэг. Яг үүнтэй ижилхэн зүйлийг 14 дугаар эшлэл дээр учир нь харагддаг аливаа зүйл нь гэрэл юм тийм нойрцогчоо сэр үхэгстээс бос Христ чиний дээр гэрэлтэх болно гэдэг хэлж байгаа. Христ чиний дээр гэрэлтэх болно гэж хэлсэн. Исаи номын 60 дугаар бүлэг дээр юу гэж хэлсэн бэ гэхээр бос гэрэлт гэж хэлдэг. Тэгэхээр надад энэ 14 дугаар эшлэл дээр бас сонирхолтой байсан зүйл нь нойрцогчоо сэрэ гэж хэлж. Үхэгстээс босоо Христ чиний дээр гэрэлтэх болно гэж. Энд дээр би юу гэж бодсон бэ гэхээр сэрүүн байгаа хэрнээ нойрсож байгаа хүмүүс байгаа юм биш үү? Амьд байгаа хэрнээ үхэгсдээс ялгаагүй зүйл бидний дунд байгаа юм биш үү? Хэрвээ тийм байвал сэр гэж хэлж байгаа. Бос гэрэл эзний Христ чиний дээр гэрэлтэх болно. Эзний цог жавхлан чиний дээр мандах болно гэж хэлж. Тэгэхээр өнөөдөр Христ итгэж бид нар Христийн гэрэлийг бусдад түгээж бидний дотроос Христийн гэрэл ямар нэгэн байдлаар илчлэгдэх учиртай. Та санал нэг байна уу? Магадгүй таны хажууд жоохон зөөрмөглж байгаа хүн байвал та бос гэрэлт гэж нэг хэлж. Гэрэлтж гин үү? Та нэг хардаа гэрэлтж гин нэг царайг нэг сайн харсан. За гэрэлтж байгаа хаа манайхан. Яг дарим нэг хүмүүс жоохон бордлоо жоохон. Гэрэлтэхгүй байж магадгүй би жоохон нэлээд борлоод байгаа. Гэхдээ зүгээрээ. За өргөлөөлөд харъя. 15 дугаар эшлэл. Тиймээс та нар мэрэгэн босчууд шиг биш, мэрэгэн хүмүүсийн ясаар хэрхэн алхаж буугаа хинэж байна. Өдөр хоног зүүн тул цагийг үнэл гэж. Тэгэхээр өнөөдөр яг энэ хүрээд бид нарын хувьд бас нэг сонголт ирж байгаа нь
Тиймээс та нар мэрэгэн бус хүмүүс шиг биш, харин мэрэгэн хүн шиг бай гэж хэлж байгаа. Мэрэгэн хүмүүс яах вэ? Өдөр хоногийг үнэлж үзнэ. Өдөр хоног тий өнгөрсөөрл байна өдөр хоногт тий янз бүрийн асуудлууд их гарна, янз бүрийн биднийг урагш нь хойш нь датах зүйлсүүд нилээдгүй л байна. Харин тэр үед бид нэр өөрснийгөө хинаа зогцохгүй, бид нэр өнөө үед энэ цаг үед бид нэр цагийг үнэлж авч үзэх нь маш чухал байна. За өргөжлүүлээд 17 дугаар эшлэл. Тиймээс бүү мунхаг ба харин эзний хүсэл юу болохыг ухаар гэж. Тэгээ мэрэгэн байхын бас нэг чухал зүйл нь дараагийн эшлэл дээр яг энэ дээр хэлж өгч байгаа тийм. Тэрний үг гэхээр хэрвээ та мэрэгэн байхыг хүсэж байгаа байвал Бурхны хүсэл юу болохыг ухаар. Бурхны хүсэл юу болохыг ухаар. Өнөөдөр бид нар өөрснийхөө хүсэл сонирхлоор шийдсэн зүйл сайн биш байх болцоо тийм. А энэ л зөв гэж бодсон гаргасан шийдвэр маань сайн биш байх болцоо тийм. Харин бид нар тааламжгүй санагдсан альваа шийдвэр харин Бурхны хүслийн дагуу байх үед тэр нь илүү сайн зүйл байх болцоо. Өнөөдөр магадгүй маш олон христ итгэгч хүмүүс юунд дээр алддаг вэ гэхээр Бурхны хүсэл юу болохоос юу болохыг мэдхээс илүүгээр яардаг, өөрснийхөө хүслийнхаа дагуу өөрснийхөө ашиг сонирхлын улмаас шийдвэр гаргадаг. Харин тэрнийхөө үр дүнд маш их зүйлийг алддаг, цаг хугацааг алддаг, санхүүгийн хувьд хохирдог. Өөр бусад зүйлсээр ч гэсэн бид нар амьдралдаа хохирлыг үздэг. Тэр үедээ Бурхаа би таны хүслийг асууж яахгүй яваа гэж тэгэхээр ахд өнөрөө бид нар алдаж байж ухаардаг биш. Үнэхээр Бурхны хүсэл юу болохыг ирж хайдаг, амьдралдаа үнэхээр зөв шийдвэр гаргасан тийм бас тиймэрхүү бас бодолтой мэрэгэн хүмүүсийн айдал хамтдаа урагшаа бас алхъя гэж урамшуулмаар байна. Тэгээд өргөжлүүлээд харъя. Дарсанд бүү согтуур, эс бөгөөс хит самуурал бүү. Харин сүнсээр дүүр, ингэхдээ дуулал магтуу ба сүнслэг дуунуудаар өөр хоорондоо ярилцаж, эзэнт хандаж, зүрхэндээ дуулж, аядуу цохож, бурхан ба эцэгт бүхний төлөө бидний эзэн Есүс Христийн нэрээр үргэлж талархал өргөө. За энэ дээр 18 дахь эшлэл бид нарт маш чухал зүйлийг бас бид нарт хэлж байгаа. Тэр нь юу гэхээр дарсанд бүү согтуур, харин ариун сүнсээр дүрэ гэж хэлж байгаа. Нэг зүйлийг асууя. Дарс ба ариун сүнсэнд зэрэг дүүрэн байх болцоотой юм. Ха? Магадгүй зарим нь болно гэж бодож ивэл боломжгүй. Дарсан согтуураад ариун сүнсээр дүүрнэ гэсэн юм байхгүй. Харин та ариун сүнсээр дүүрэн байх юм бол дарсан согтуурахгүй байж чадна. Хэрвээ та дарсан согтуурвал ариун сүнсээр дүүрэх нь юу вэ? Магадгүй өөрийгөө дүүрчин гэж бодох л ах л да. Гэхдээ тийм боломжгүй. Гэхдээ би яг уриалмаар байна. Үнэхээр ариун сүнсээр дүүрэн хүмүүс бид нар байвал дарсанд согтуурахгүй, дарсан шунхаарахгүй, өөр бусад зүйлсээс ч гэсэн бид нар илүүгээр өөрснийгөө бид нар хамгаалж чадна. Яагаад гэвэл Бурхны ариун сүнс бид нарт өдөрдөм чиглүүлгээ өгөх болно. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхээр ариун сүнсээр дүүрэн байгаад эзэнттэй магтуу дуулал сүнслэг дуунуудаар нэг нэгнтэйгээ ярилцаж эзэн шин дуу цохиож сүлийн эншлийг харах юм бол Бурхан эцэгт бүхний төлөө Эзэн Есүс Христийн нэрээр үргэлж талархал өргөж хэлсэн. Заримдаа биш, үргэлж талархал өргөж хэлсэн байна. За Эфес номны 5 дугаар бүлэг өнөөдөр бид нарт ийм зүйлийг хэлж байна. Гэтэл би өнөөдрийн энэ 5 дугаар бүлгээс танд гол хэлэх гээд байгаа зүйл маань тэр зураглалыг үлдээмээр байна. Тэр нь ямар зураглал вэ гэхээр яг тэр өхлийн хавслын хөндөр рүү явж байгаа хүмүүс байвал бид нарт тэдгээр хүмүүст бид нар Есүсийн хайрыг илэрхийлэх хэрэгтэй. Үргэлжлүүлээ тэр зураглаа бид нар үргэлжлүүлэн бодъё. Тэр нь ямар хэсгээс бид нар бодож болох вэ гэхээр зарим хүмүүс Бурхны хайрыг мэдсэн хэрнээ Христ итгэгч хүмүүс шүү дээ. Бурхны хайрыг мэдсэн хэрнээ буцаж эргээд тэр үхлийн хавцлын хөндөрөө алхаж эхэлдэг. Тэр үхлийн хавцлын хөндөрөө алхахад биднийг юу хөтэлдэг гэж бодож байна та? Яг энэ номны Эфес номны 5-ын 3-р 4-р эшлэл дээр юу хэлсэн бэ гэхээр тэн шунхаарал шүтэн шүтэгч сазар самуу бузар булаа явдлууд гэж хэлсэн. Үүнийг нөгөө талаас хараад үзэх юм бол бид нарыг тэр өглийн хавцлын хөндөрөө дагуулах зүйлс нь Бурханаас та дээгүүр аливаа ямар нэгэн зүйлийг тавих үед та буцаад тийшээ алхаж эхэлдэг.
Та өнөөдөр амьдралын ямар нэгэн бахтам зүйл эд хөрөнгийг бүр илүүтэйгээр гол төвөө болгосон байвал та хэдийнэ та буцаж иргэд алхаж байна гэсэн. Маш олон хүмүүсийн хувьд мэдээж хэрэг ажил хөдөлмөрийн хөдөлмөрлөх нь зөв. Тэгвэл бид нар шунхаардаг биш тэ. Ялангуяа хүний нөгөө хүсэл шунхаарл нь нөгөө химжээлшгүй гэдэг шиг. Яг энэ зургийг бодож байхад надад юу санагдсан бэ гэхээр нөгөө Эхлэл намын Адам Эвгийн түүхээс санагдсан тэр нь юу байсан бэ гэхээр Паул бас хэлсэн тэ. Яг энэ ишлэл дээр юу гэж хэлсэн бэ гэхээр бүү мэхлэгтээ та нар тэ тэр мөн мохоогоо үйлцээр байвал Бурхны дуулуургүй байдал бишээ Бурхны өөр хилэн дуулуургүй хөвгүүд дээр байх болно гэж хэлсэн шиг яг энэ ишлэл Ева дээр ирж байгаа. Тэр нь юу вэ гэхээр могоо ирээд мэхэлдэг тэ. Юу гэж мэхэлдэг вэ гэхээр Евааг чи энэ модны жимснээс идсэн ч өөхөхгүй харин Бурхантай л айдлахын болно штэ гэж хэлдэг. Тэгэхээр өнөөдөр маш олон хүмүүсийн хувьд юун дээр их тэмцэлддэг вэ гэхээр нөгөө босдтой нөгөө тэгш байхыг их хүсэж тэмцэлддэг. Би ингэх хэрэгтэй штэ, би тэгэх хэрэгтэй. Бид нар босдтой тэгш байх эрхийг тавьж эхлэх үедээ бид нар асуудалд орж эхэлдэг, тэмцэлдэж эхэлдэг. Харин Есүс Христийн жишээ юу байсан бэ гэхээр бусдын ашиг сонирхлыг өмнөө тавь гэж хэлсэн баг. Мөн үү? Есүс Христ энд ирэхдээ, дэлхийд ирэхдээ хүмүүсээр өөртөө үйлчлүүлэх биш харин хүмүүст үйлчлүүлэхийн тулд байсан. Тэгэхээр бид нар Есүсийн жишээг санах хэрэгтэй. Есүс биднийг хэрхэн хайрласан шиг бас хэрхэн биднэрт үйлчилж байсан шиг тэ бас ямар үлгэр жишээг харуулсныг бид нар санаж авах хэрэгтэй. Тэгээд яг Евагийн яг энэ ишлэл эхлийн номны ишлэлийг уншиж байхад могоо ирээд юу гэж мэхэлдэг вэ гэхээр яг тэгж мэхэлсэн тэ. Чи энэ юмсны модноос идээд өгөхгүй тэгээ Бурхантай айлхан болно штэ гэд дараагаар нь юу гэж хэлдэг вэ гэхээр Ева бодож эхэлдэг тэ. Ева бодож эхлэхдээ тэр модны жимс нь харахад үржил амт шимтэй юу гэж хэлдэг вэ? Тижэл болчхоор ингээд нөгөө амт нь ингээд нөгөө бүр шунал хөдөлгөм амттай байсан тул Ева түүнийг авч идчихэ гэж. Тэгэхээр үнэхээр бидний шунал гэдэг бол бас айгүй том асуудал. Тэр нь юу вэ гэхээр тэ ингээд нүд нь харагдж байгаа альва тэр сайхан зүйл бид нарыг өөрчлөлттэй юм байна гэж бид нар олж харах боломжтой. Тэгэхээр тэр нь юу вэ гэж хэлж байгаа вэ гэхээр яг эзний хүсэл юу болохыг ухаар гэдэгтээ яг ижилхэн бид нарын амьдралын бид нар хүний нүдээр альва сайхан харагдж байгаа зүйл маш том асуудал байх боломжтой. Тийм асуудал дагуулхгүй ч яж болно. Хамгийн гол нь бид нар Бурхны хүсэл юу болохыг ухаарах нь зөвтэй байна ах танаар. Тэгээ бүгдээрээ зурглаа эхнээс нь нэг бодоод үзье. Тэгээд зүйлд нь хамтдаа залбираад дуусах болно. За. Өнөөдөр таныг нүдэн харанхуй чихэн бүглэрсэн байх үед, гим нүгэл дундаа явж байх үед, өглийн тэр хавслын хүн дээрөө алхаж байх үед Есүс хараад таныг өрөвдөж миний хүү, миний охин энэ зүйл рүү битгий яваасаа гэж хүсэж таныг явсаар байгааг чинь харсан хэрнээ яг тэр өхлийн хүндийн хавцал дээр ирэх үед Есүс Христ таныг татаад өөрөө унсантай яг гэж ихэн Бурхан ийхүү хайраа бид нарт илчлэн харуулсан юм. Өнөөдөр бид нар Бурханы хайрлсан хайрыг мэдээд тэр өхлийн хавцлын хүндийгээс эргэж явахдаа өнөөдөр Христ итгэж бид нарын хийх ёстой зүйл нь магадгүй тэр хавцлын хүнд рүү явж байгаа хүмүүст бид нар Бурханы хайрыг илчлэн харуулах бол харуулах хэрэгтэй. Яагаад гэхээр энэ зүйл маань бид нарт агуу тушаалыг хилдэг тийм үү? Явж бүх үндэсний дагалдагч болгогдсон гэж хэлдэг. Бид нар Бурхны хайрыг мэдээд эргэж алхаж явж байгаа ч гэсэн буцаад эргээд алхаж явах боломжтой гэдэг зүйлийг өнөөдөр Эфесном бид нарт хэлчихэ. Тэрний үгээр ариун хүмүүс те Христ итгэж хүмүүс Бурхны хайрыг мэдсээр байж тэр муу мохоогоо үйлдээд яваад байвал Бурхны хаанчлалд та өвгүү болно шүү. Өв байхгүй байх болно. Түгээр цогцгүй Бурхны уур хилэн дуулуургийн хөвгүүдийн дээр байх болно гэж хэлсэн. Магадгүй хэрвээ тийм байвал та гимшээд эргээд үнэхээр урагшаага Христ итгэл рүү бид нар алхах хэрэгтэй. Христ итгэлээрээ бид нар хамтдаа бацоогсох хэрэгтэй ахт өнөрөө. Бид нарыг юу тийшээ эргэж буцааж алхахулж болох вэ гэхээр бид нарын амьдралын багтам хүсэл шунхаарл
өөртний мян гих бурхнаас илүүдэл ямар нэгэн зүйлийг тавьж байгаа зүйлэл биднийг тийш нь эргүүлээд хөтлөх боломжтой шүү ахт өнөрөө. Тамунтэй санал нэг байна уу? Тийм учраас бүгдээрээ зүрх сэтгэлээ шалгаад тийм зүйл өнөөдөр биднэрийн дунд байхгүй ч гэж болно. Гэхдээ өнөөдөр бурхны үг яг энэ эпес номд хэлэгдэж байгаа зүйл маань ийм байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа зүрх сэтгэлээ шалгаад залбирая. Үнэхээр миний дотор эзний хувьд те тааламжгүй ямар нэгэн зүйл байвал бурхан та илчилж харуулж өгөөч ээ гэж. Яагаад гэвэл эпес номын бас 10 дугаар эшлэл дээр ингэхдээ эзэн таалагдах имийг олж суралцаа гэж хэлсэн байна. Өнөөдөр бид нар эзэн таалагдах зүйлсийг олж суралцах үедээ бид нар бурхны зүрх сэтгэлийг бид нар усан мэлгүйгээр олж мэдж таних болцоотой болох юм аа. За бүгд нар хамтдаа залбирах уу? Та бэлэн байна уу? Та залбирмаар байна уу? За тэгвэл бүгд нар хамтдаа залбирая. Хэсэг хугацаанд боди бас хэсэг хугацаанд хүлээ. Бурхан үнэхээр миний амьдралд таны хувьд тааламжгүй зүйл байвал илчлэн харуулж өгөөч ээ гэж гуйя. Эзэн таны үгийн төлөө тань талархыг эзэн өнөөдөр та өөрийн үгээрээ дамжуулж бид нартай ярьсан гэж итгэж байна. Эзэн та бид нарт таны үгийг сонсоод хэрэгжүүлдэг байхад эзэн та бид нарт туслаарай. Эзэн бид нар үнэхээр тантай хамт тантай өргөжшилж таны нэгүсэл доор үнэхээр алхахыг хүсэж байна. Эзэн тантай хамт байх үед бүх сайн сайхан зүйл эзэн бид нартай хамт байх болон та бид нарыг тэр сайнаар хөтлөн дагуулах учраас эзэн бид нарт тань талархан залбирч байна. Та бид нарын зүрх сэтгэлийг шалгаж өгөөрэ. Таны хувьд тааламжгүй ямар нэгэн зүйл байвал та илчлэн харуулж өгөөч. Эзэн та бид нарын амьдралыг үнэхээр өөрчлөлттэй хүмүүс байлгаж өгөөрэ. Эсвэл таны дотор үнэхээр шинээр алхаж амьдрахыг хүсэж байна. Ялангуяа хичээлийн шинэ үйлрэл жил, үйлчлэлийн шинэ үйлрэл жил эхэлж байгаатай холбоотойгоор эзэн та энд байгаа хүн нэг бүрийг үнэхээр нь итгэлээр нь босгон байгуулж үнэхээр байгаа хэсэг нэг бүртээ эзэн таны гэрлийг харуулхад та туслаарай. Эзэн та уулын мэлгүүгээр тодор гэрэлтэж энд байгаа Христ итгэгч хүн нэг бүрийн дээрээс таны цог жавхлан бидний дээрээс мандах болтугай гэж Есүс Христийн нэрээр талархан залбирч байна. Амен.